Samsung 2020 Plus шинэ жилийн өрнө шуудл бүх салбарууд дараа эхэллээ. 300 мянган төгрөгөөс дээш худалдан авалт бүрт scratch card хусаж, утас хөөж хөвж, гар утас, телевизэр зэрэг олон олон бэлгийн эзэн болоорой. Мөн сонгогдсон бүтээгдэхүүнүүд хямдралтай, бөөм бөөм бэлгтэй таны хүлээж байна. Шинэ оны мэд хүргэе. Samsung-ийн албан ёсны дистрибьютор Technoson.